Нэтэ. Орой сэлэлж өгчөж. За, одоо өглөөний 9 цаг 35 минут болж байна. Бид нар дөнгөж босчоод баяж байна. Сайн байцгаана уу? Өглөөнийхөө цайнаас хоцорсон. Тог нь байхгүй юм чи яаж вэ? Харин тийм ээ. Шал техник. Баянбурал амралтын газрын хүмүүс үзчихээвэл тог могоо өгөөрэй. Шинжэнгөө тоггүй байлаа. Камерынхаа батарей цэнэглэмээр байлаа. Болсонгүй. Баярлалаа. За, одоо хоол идэх үлээ гэхдээ. 10. 'Cause you're a treat so special. Би тэд нөгөө хүн байхгүй газар юм идэж. Яруухан. Орон гэргүй өгчих зогссон ч. Яасан мэд үссэн юм уу? Йоо. Аймар чихэр чи гоё юм уу? Аймар гоё. Юу энэ юу юм? Зарим хүн юм уу? Нэр соо. Үгүй, цагаан нь. Энийг хоёр, энийг хоёр. Гоё юм. Би амсъя, ганц жижигхэн хазж заа. Жижигхэн хаз. Таныг жижигхэн хаз. Яа, яг ийм л юм. Чи одоо яасан сони юм боош. Нааш. Бид ингээд унтцсан. Аягүй сайхан унтсан юм шиг харагдаж байгаа үстэй. Ахмадуудын амралтанд байгаа юм аа. Үгүй, ахмадууд соёлд байгаа юм шиг те. Алло. Хосаа миний хөгшөө. Ар тайгаа ууя миний хөгшөө. Ирэхээр нь хэлж байгаа шилжүүлчихгүй. Одоо дуусгах чинь гэсэн чинь худлаа. Тэгээд өглөөнийхөө цайнаас хоцорсон чи эдгээр чи үлбэрч өгөх гээд байна. Тэгээд ээжээс хулгай хийчлээ. Энэ хүн байхгүй. Баянбурлын. Энэ кофе шоп нь хүн байхгүй. Тэгээд хулгай хийсэн. Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. Ямар юм бол энэ бүр энэ юу их талшээ. Наа чи нэг юу нүүр ингээд юу будаг арилга. Би ингээд ярьсан чи одоо ингээд таны нүүр. За, энэ болохоор ингээд Клариса л үстэй. Кларис. Кларислийн toner. Тэгээд жоохон хурц үнэртэй. Тэгээд түрхээд ингээд шингэсний дараа аягүй гоё. Тийм. Зөөлхөн арьс аймар гоё. Тэгээ би ингээд батгатай байгаа. Миний батгыг зүгээр болгоно гэсэн. Тэ? Би наа чи аягүй түргэн үйлчлэхэд нь аль нь нөлөө? Хараараа манай. Мэ танд. Би одоо танд тараад өгье. Утсан дээр ч юм байна. Тэгээд нүд Гоё эхний өдөр юм чинь. Энэ болохоор ард тал дээр юм заавартай. Гол нь ингээ Америкийн бүтээгдэхүүн байхгүй юу? Тийм. Тэгээ нүд мүдэндээ хүргэж болохгүй юм байлээ. Оо, тийм үү. Аха. Хурц. Avoid contact with eyes. Нүд амандаа хүргэж болохгүй. Одоо тэгвэл би сая 0 2 удаа toner оор ингэ шавшаад одоо энэ гурав дахь нь тэрнийхээ ардаас өөр юу вэ? Gel wash. Энэ бас юм гел угаагчтай байна лээ. Тэгээд энэ болохоор pad. Энийг болохоор яаж хэрэглэх юм бэ? Наа чи нүүр цэвэрлэхээр наа чи бас нүд аманд хүргэж болдгоо юм шиг шүү. Аягүй их сэнгэнсэн юм бэ. Тэгээд энэ тэгээд түрхсэний дараа аймар гоё зөөлхөн. Энэ бол ингээд Чи өөрөө влог онд орооч. Үнэр нь бол аймар юм байна. Аймар тийм хурц үнэртэй. Өндөрнөөс мэдрэх хүмүүст бол жоох хэцүү юм. Тэгээд өнөнгөөрөө ингээд орчоод. Тийм, батгыг тэр одоо юу гэдэг хөрс нь энэ байхгүй юу та нарт. За ингээд ингээд Энэ хэсэг. Тэгэл энэ зөөлхөн талаар нь ингээд би энийг ингээд тавьчихдаг юм болов уу гэж бодоод байх юм. Үгүй энэ юугаа шингээж. Тэгээ хүзүү мүзүүгээ ингээд арччихна. Юу заяа? За. Өсвөр насныхан батга ашигладаг байгаа хүүхдүүдэд. Ингээд түрхсэний дараа Хүмүүс энэ юм бэ? Аль? Жижиг юм байгаа юм. Тийм үү. Skin. Тийм ээ, наа чи юм байна. Тэгвэл батганы эмчилгээнд шилдэг түрхлэгүүд гэж байгаа. Жагсаалтын 3 дугаар байранд орсон юм 2024 оны. Аа, одоо тэнгууд энийг ингээд яг батгатай ингээд spot буюу Нүх сүвийг нээж батгыг хурдан эдгээдэг юм гинэ. Тэгээд сорвийг бүдгэрүүлнэ, арьсыг гуйжуулна. Тийм, түргэн үйлчилгээтэй. Унтлаа. За, миний утсыг салгаж. Тэгэхээр би ийшээ дэлгүүр очиж үзье. Тэгээ энийг яг энэ батгатай Араас нь нэг залгаж. нүхжилттэй хэсгээрээ түрхээд. Би ахын дөө энэ чи болохгүй шүү дээ. Аа, ийм. Энэ нь бол үнэргүй байна уу? Энэ бол үнэргүй байна. Тэгэл энэ орой ингээд энэ ч батга гарцсан. Кофеноос хонго уух уу? Энэ ч батга гарцсан. Яг энэ батгатай хэсгээрээ түрхээд тэгээд орой зүгээр болсон байхаа. Тийм шүү дээ. Наа чи аягүй хурдан гэсэн. Хурдан үйлчилгээ тий. А 4 цаг маг гэсэн биш. Миний телефон босч. Одоо цагийг болж байна. 11:32 гэхээр чинь 3 бид 3 3:30 гэхэд үзье. Яасан? Миний утсыг авах. Ингэж түрхээд Оо, энэ бол гоё. Бараг надад ч асуудалгүй хэсэг ч алга дөө, бүхэн дээр л түрхээ хийж. Миний тал авсан. Оо. Ингээл За, өөр энэ toner ыг харуулсан, энэ brush ыг харуулсан. Энэ бас нүүрний scrub тай юм байна. Энэ бас аягүй түргэн үйлчилгээтэй scrub нүрийг гужуулна. За, одоо бид нар өдрийн цагаан ууж байна. А, тийм үү? Гүү мөн хоол биш юм. Тэгээд Манай шоконд орсон. Бид нар хоолндоо орчин уу? Чи гайхсан тийм үү? Ийм хоол. Ногоотой шөл. Одоо хоёр дугаар болон пүнтүүстэй урах гэсэн. Тэгэл Баянбуурал минь баяртай гэж явлаа да. Өглөө нэг юм болсон. Манай их хоёр хулуу хоёр маань таарт байсан байхгүй хоригчинд. Зардаг хүн байхгүй. Мэдэж байгаа юм. Аа тэгээ мэдчихэл байгаа юм шиг та нарт. Харин хэлэхгүй байсан надад. Манайхан үзэгчдээс хэлээ. Тэгээ Баянбуурлын угаасаа ер нь бол үйлчилгээ аюу сайтай байдаг. Гэмэн жаахан үнэтэй. Одоо яах вэ? За, тэгэл тунхал рүү хөтлөлөө. Одоо тэгэхдээ миний нүүр бол нэг бурласан шинж алга одоохон. Чи бол сайхан амтай. Сайхан боллоорой. Сайхан боллоорой. Сайхан боллоорой. Сайхан боллоорой. Сайхан боллоорой. Бүхэн маань сайхан болж байгаа шиг байна. Одоо бид хэд дараагийнхаа вагонд суух гээд. Ачаануудаа аваад ирсэн байна. Бичлэг байх уу? Сайн байна уу? Очих. Аймар царайтай байна. За, бид нар Баянбуралдаас явах гээд одоо суудлаа хүлээгээд л сууж байна. Сайхан байлаа. Баянбурал их сайхан байлаа. Их бороо орлоо. Тунхал руу битгий бороо их ёо, би цочлоо штэ. Юу юм би ёо. Би амьтан дуугарлаа гэж бодлоо би сая. За, манай Энхжаргал энд байна. Энхжаргалаа үзэгчидтэйгээ мэндлээрэй. Ном тасалжаар толгойг оруулж. Ой, ингээд оруулна байхгүй. Аа. Манай Энхжаргал яах вэ, хүн эрүүл хүн иддэг байхгүй те мэд. Тэгэж өөрийгөө өмөрөх юм юу гэх юм. Тэгэхээр өмөрч гисэн. Аа, сайхан байна. За, бид нар бүр алдсан барин вагондоо суулаа. Энжа. Дажгүй. Дажгүй. Гоё нөө. Купед чи юу сууж үзсэн? Чи купед сууж үзээгүй гэсэн үү? Аа, тэгэж үгүй бүр ядаргаатай. За, купе наханд би хаалгатай. Жог энэ нөгөө нэг зуны хаалга нь жоохон бүхчин байдаг байхгүй юу? Бүхчин байдаг. Энэ миний хүртэл өөр юм тий. Өөр шүү дээ. Одоо хамгийн дээд нь люкс байхгүй юу? Люкс нь болохоор бүр ямар байт юм бэ? Тэрийг би мэдэхгүй. Шинэ буугаа юм шиг байна шүү дээ. Тийм үү, тэнцэн орж сууж үзсэн. Тэр бүр аймар үнэтэй юм байна. Хоёр купе нийлүүлсэнтэй адилхан үнэтэй. Гэтэ энэ үл юм үлгүүр юм. Удаан явах. Энэ тийм удаан явахад гоё юм байна. Тэгээ айгу зөөлөн байхгүй юу? Орнууд нь орных нь одоо энэ подушкууд нь нэлээд зөөлөн. Тийм. Тийм байгаа. Тийм ч гоё юм. Оо, би яг гоё стори хийж чадсан надад чинь. Оо, янаа. Стори биш аханд бүр рилс хийчээрэй за. За, хийч гэж. Хийч. Миний мундаг. Яа юм. Аа, нас. Аймар заа. Таргетээр л одоо хүчээс л би явж байна даа. Энэ иймэрхүү ядарч байгаа мэт те. Цагаан өнгөтэй харьаар тусгана гэсэн юм шүү бид нарыг. За. Одоо чинь өнөөдөр Тэгвэл Цаг явах юм уу? Үгүй, энэ 20 30 минут л. Энэ чинь 20 30 минут болоо жоохон Тоглох уу? Тэгэл та. Хүзэр үү? Ёстой гоё. Хаячихсан шүү дээ. Норцсон. Өчигдөр нөгөө нэг юу яагаад? Үгүй. Манайхаа энэ. За, би ганцхан юм тоглох чи. За. Ганцхан юм. Та нар ердөөсөө энийг IQ-гаараа бодох хэрэгтэй. Тийм шүү дээ. Одоо ингээс үтж байгаа. Туулай, туулай. Оо, биш. Туулай, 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 хөөхөн туулай, хөөхөн туулай, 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 туулай. За, яг намайг дагаад тийгээрэй. Тэгээд доор бичлэгээ оруулаарай. Би зөв бурууг чи хэлнэ гэж. Би хамгийн түрүүнд зөв хийсэн хүнийг шагнах болно. Дахиад нэг харуулчих. За. Дахиад нэг харуулчих. За. Сайн анхаараарай намайг. За. Туулай, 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 хөөхөн туулай, хөөхөн туулай, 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 туулай. Амархан л юм биш. Тэгээ би туулай, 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 хөөхөн. Наасан дээрээ таалж. Тий. Туулай, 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 хөөхөн туулай. Аа, хоёр юм биш үү? Туулай, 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 хөөхөн. Юу юм? Туулай энэ дээр ингээ хоёр болоод байгаа нэ. Та чи бүр IQ бодоо. Ахан ийшээ гарлаа. Манай юм юм яриад байж байгаа юм. Туулай, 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 хөөхөн, туулай, хөөхөн, туулай, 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 туулай. Биш. Алдсан уу? За, гар минь. Туулай, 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 хөөхөн, туулай, хөөхөн, туулай, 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 туулай. Ингээ зөөл хийж байгаа юм шиг болоод байгаа юм даа. Би аймар гоё. Туулай, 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 хөөхөн, туулай, хөөхөн, туулай, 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 туулай. Юу. Би IQ бодоо байна өө. Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. Чимэд баяж байна. Цагаан дэлгүүр гэж байдаг гэнэ, тийшээ нэг орчих. Хүн болгон л тэрийг ярьж байсан. Одоо амралтын газар. Арай том хийж байгаа. Тий, арай том гэж байсан. Тунхэл ямар вэ? Тунхэл ер нь бол аймар гоё байгальтай. Бараг сум. Үгүй сум тий. Сум юм уу? Аймар их хүн байна. Сэлэнгэ аймгийн Мандал сумын хэддүгээр баг гэж баг нь тий баг баг гэж байна. Манай Зүүн харгийн баг байхгүй. Гэхдээ аягүй их юм байна. Биш ээ. За. Баг гэхэд том ер нь. Харин Тийм ээ. баг гэхэд Аймар их байшин байт юм байна. Тэд нэр тунхэл гэсэн бичиг байна. За, Тунхэл бууцсан явж байна. Нэг одоо манай амралтын эзэн ах маань тусцсан. Бас VIP биш те бид нар чи хөөе. Автобус автобус биш энэ чинь. Хараар мараар сууцсан яваад байгаа. За, та нарт Тунхлийг харуулъя. За, Тунхэл бол ийм газар байдаг. За, баг гэж хэлж болно. А Сэлэнгэ аймгийн Мандал сумын багаар одоохондоо явдаг. Гэхдээ ер нь бараг Тунхэл сум болчвол яа. Тунхэл сум болчвол ер нь бас болчгоор л хэмжээний ер нь бол маш том газар байдаг. Улам бас их хөгжижээ. Би бас бага байхдаа вагоноор явдаг байхад бас ийм их барилгууд бас байдаггүй байсан. Тэгсэн чи одоо барилга нэмэгдээд иймэрхүү байна. Тэгээд ингээд зуншлага бол маш сайхан. Бороо хор орсон. Замын байдал бол нэлээд шавартай. Иймэрхүү байж. За, тэгээд Тунхлийн төвөөр орж бид нар нэг цагаан дэлгүүр гэж байдаг гэсэн тийшээ нэг очичоод жоохон хүнсний юм авчаа. За, тэгээд амралт руугаа хөдлөнө да. Бидний краш дуусчихсан. Good day ч болчлоо. Аль вэ? Аа, ийм олон төрлөөрөө бай. Маш олон төрөл. Хамгийн олон төрөлтэй сожу. Манай үгээл ч гэсэн газар пив сожу. Тэр дуусчих ихний өдөр. Нэр ийм савтай байт юм байна. Оо, энэ бүр гоё юм биш үү? Хундагтайгаа. Харъя да. Энэ ингээ хундагтайгаа чиглээ их юм. Аа, тийм. Хоёр хундагтай шүү дээ. Энэ чинь 32 мянга юм өгч. 32 гэдэг чинь 8. Оо, энийг авчил та. Арай л хямд санагдаад. Тэгээ гуйхаар бүр хямдхан юм шиг. Одоо гуйхаар тэгж Оо. Маркетад орж ирсэн чи ямар гоё юм бэ? Арай нэг жоохон. За, нэг эхний өдрөөс шууд хотынхаа байдлыг алдах юм уу та нар? Өө, энэ хараа ингээ бүр талх зардаг юм байна. Ингээд Энэ хараа. Уутгүй. Тий, уудахгүй шүү дээ угсаа. Ингээ зардаг юм байна. Гурван талх. Өрөм. Одоо энэ чи байт юм билүү? Өрөм мэдээ. Хотод ийм өрөм чинь 23 4 мянга байсан. Дээр нэг асуухад тийм байсан тий. 11 мянга. Вау. Ямар гоё юм бэ баярлалаа. Борц ихгүй. Боо. За. Надад чи улаан биш ногоон гэсэн юм шүү. Одоо өөр юу авах вэ? Ногоон нь шүү. За, тэгээд гүүгээр бүх юмаа шавхаад дуусна гэж боддог. Тэгээд нэг дахиад нэг юу авчих. Жижиг ширхэгтэй нөгөө нэг юу өгцөнөөс авчих. За, энэ улаан нааш. Жижиг ширхэгтэй. Жижиг нөгөө нэг огурцтой. Арсан огурцой. Гом авах уу? Тэгээ. Гом авъя тий. Ямар гоё мах. Ямар гом авах вэ? Томыг авах юм уу жижиг нь авах юм уу? Хулаа ямар гом авах юм? Хулаа. Асуултыг асуултаар хариулж байдаг. Ямар гом авах юм? Тунхэл дээр 2 хоног. Тэгээд тэгээд Бичлэг хийн. Одоо юу авах вэ? Авсаа, авсаа. Энэ гэрэл мэрэл чи ямар гоё юм бэ? Бүр нэг Талхаа авцсан. За, окей. Авцсан шүү. Болцсон хаа. Энэ жимснээс жоохон аваад авчих л та. Ямар жимс юм? Энэ жимс. Банан. За, бидний амралтын газар.. Ана гэрээ танилцуул. Гэр бол гал шүү. Орлоо. Аа, энэ чинь нэг хөөрхөн хоёр. Шовгорын түлхүүр аваад шовгорыг бас яах вэ? Ийм гоожуртай. Ийм дөрвөн орон байна. Ийм шив шинэ гэр байна. Юу вэ? Өрөмтэй талх. Йоо ямар. За ингээ 0 0 өрөм. Аа! Аа. Анан төгч. Анан төгс. Йоо энэ ара. Хаан саадсан талын халуун э сайхан дөө. Мод нь гоё харагдаж байна. Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. За. Оруулна чинь энд юм болоо. Харчлаа. 05 дээр юм тий. Тий. За ингээд тэр сайхан цайлж байна. Энэ гэр бол Би энэ хямаас идэж байгаа. хэр юм чинь? Угаасаа гоё штэ. Угаасаа юу идчихсэн? Угаасаа иддэг штэ. А угаасаа иддэг. Энэ угаасаа аймар амар хэрчсэн. Тэгээ дээрэс нь давхар удлаад ямар ч тийм. Давхар удалчгаар ерөөсөө аймар гоё те. Аймар гоё. Гоё нэ. Эдэн гэхдээ амралт үнэхээр гэр нь үнэхээр таалагдчих тийм. Шинэ амралт. Ой тэр буруу юм харагдчихлаа. <laughs> Тамхи. За яах вэ тий. Одоо тэгээ бид нар энийг идэж үзэх гэж байна. За тэгвэл жаахан сайхан гоё задлаад. Энэ ингээд эднийх бас ингээд оронгуут гэртээ ингээд юутай ийм заазуур мазуур гамбанз тавьчихсан ингээд очиод нэг амралтнаас бид нар заазуур гамбанз гуйгаад л яваад идэв шүү дээ ядаргаатай. Нөгөөдүүл нь гэж бас түмэн юм болоод эднийх бүр үнэхээр гоё. Одоо энийг бол баг энэ нөгөө бүр юм утлахт тийм юу юм бэ? Салиаман тийм зайцсан юм байна. За амтлахаа. Мм. Мм. Гоё. Гоё нүү? За за. Юу юм гоё тосорхойг ууз. Тийм гоё. Юм зажлахаар яг энэ чинь хөдөлт юм шүү дээ. Энэ хөдөлт шүү. Энэ ч яагаад ингэж Аймар гарч ирж байгаа. Аймар гарч ирч тий. Харин тий. Яа цайлнаа. Бидний ширээ нэг иймэрхүү. Гадаа байгаль нэг иймэрхүү. Улан тэнд юм орцсон зогсож байна. Өмнөх дурлал мурлаа тийм үү яа мэдэхгүй. Мм. Нөгөө махнууд нь ханаа. За би энэ бол бяслагт зайцсан дээр аймар орсон. Энэ бол үнэхээр гоё амттай. Төнхлийн юм. Энэс харин шарчуул бүр ингээд зайцсан юу тоторох бяцлаг нь бүр ингээд аймар гоё. Бууралтаа тэгээ зунгаалтаа гоё. Шаруулыг тэгж болох. Одоо шарч үзье л дээ энэ тайруулаад. Харин тийм шарж үзье. Тэгээ. Шарж үзээд тэгээд хараал. Сайн байцгаана уу? Би сая нэг бичлэгээ хийчээд одоо бүгдээрээ хуралдах байна. Bye. Bye. За. За энд одоо бороо орж байна. Аа гадаа бороо зогссон юм уу? Аа шиврээ бороо ер нь бол орж байгаа юм байна. Наа бүгдээрээ хараарай. Тэгэж мэйгээд. За би та нарт гадаах байдлыг нэг хальт танилцуулъя гэж бодлоо. За энэ хавьцаа гэх юм бол ер нь бол яг 2 3 гэр байна. Манай зэрэгэлдийнх хоёр айл байгаа гэсэн үг. Тэгээд тэнд болохоор ийм хоёр байшин байна. Тэгээд нөгөө хоёр гэр маань болохоор энэ хоёр. Манай гэр болохоор энэ. За тэгэнгүүтээ байгаль бол үнэхээр ярих зүйл бүр алга. Тэнд бас юу байгаа юм бэ? Сэтг байгаа юм байна. Волейболын сетк. Тэнд тоглож болох юм байна. Гэхдээ бидэнд волейболын бөмбөг байхгүй гэж бодож байна. За одоо тэгээд манай хурал эхлэх байна. Одоо бид нар дараагийнхаа төлөвлөгөө, дараагийнхаа бичлэгийн талаар ярилцаж хурал хийнэ гэнэ. За тэгээд тун удахгүй уулзацгаая. Баяртай. Вау. Энэ нутаг орон бол нээрээ үнэхээр үзэсгэлэн цааш. За манайхан юу хийцгээж байгааг орж харцгаая. За энэ бол яг оройн хоолны үе юм уу да. Баян бууралд махаа мартсан бид нар. Тэгээ бид нар бүгд буруутай. Өөр мах шарж идэнэ гэж бодсон махаа мартсан. Би мартсан. Гэхдээ хамгийн аймар уур хүрмээр зүйл нь за юу. Энэ бол гайгүй за юу. 2022 онд Дорнод руу явсан байхгүй юу? Дорнод руу явж байгаад бид нар Сүхбаатар аймгийн Сүхбаатарын одоо төв дээр очичоод Номио ороод бид нарт ямар ч махан төрлийн байгаагүй за юу. За яаж хиам авчийгээд хиам авдаг байхгүй юу? Өдөржингөө юм идээгүй явж замд тэгсэн чинь тэр хиамыг олно. Номиндоо мартцсан байвал яах вэ? Бид нарт идэх ямар ч мах юм байна. Тэр бол үнэхээр хэцүү байсан. Өнөөдөр бол яг гоймон байна. Найлаас тэр бол замд тэгээд махан юм юу ч байхгүй. Яг Үлбэрч ундгийн даваан дээр Сүхбаатараас гараал бүх юмаа буулгаал за гяс цайчиг гэл цайжнал хиамаа идэх гэсэн юм байна. Тэгээ хов хоосон талх идчихээ явчихсан да. Талх. Дан талх юм уу? Дан талх. Ямар ч вариант байхгүй. Гоймон гоё тий. Тэгээ буцалж байгаа. За болж байна. Үгүй ингэж Манай тасарсан юм биш үү? Их жаргал Тариачихгүй. Өө унтарчжээ. Тааж юунд дуусчихжээ тэгвэл. Бас дахиад нэг асаах үзтэй байх юм даа. За. Нийтэд аймар шингэрсэн тийм. Та борлцсон биш. Та нар угаасаа айгу хурдан борлоо хурдан зайлж тийм үү? Цагаан тийш. Цагаан хөдөг авчиргүй борлолтой тий. Доромжлоод байгаа юм уу яагаад байгаа юм? Би тэгэл Би бид хоёр болдгоо. Бид хоёр болдгоо л тийм. Намайг л борлуулах гэдэг юм. Энэ хоёрыг аймар хурдан борлуулж чадсан байхгүй юу? Cheers. Good day. Амтлахаа явж байна. Энэ бол йогурттай сожу. Маш гоё юм. Үнэртэхэд ингээд йогурт үнэртэж байна. Манай энж гомдцсон. Хөзөр тоглохгүй гэсэн чи одоо ингээд л хэвтээд байгаа. Гоё. Тэгээ гоймон гоё. Тэгээд энэ болохоор йогурттай төрөл нь байна. Энэ болохоор Юу хийгээд байгаа? Blueberry-тэй төрөл Үүний жижиг жижиг гамбанц чинь байна уу? Энэ cherry-тэй төрөл. Та одоо байна. Наа доор нь. Энэ Тэгээд заазууртайгаа. Clean гинэ. Цэвэр сожу юм байна. Хөш энэ би чамаас юм асуумаар байна. Босоод ирээ. Нэмэх 21 гэж шүү. 20. Ах нь одоо 57 нас гэж яваа шүү дээ. Хей, их жаргалаа наашаа. Хөө их жаргалаа. Жилээс жил жижигэрсэн жижигхэн буурал ах мэ. Чи бүр байж байгаа хүний нэг хөөр хөөр доромжлцоод байх юм те. Жилээс жилдээ жижигэрсэн жаахан буурал ээжибэн гэдэг дуу мэддэг үү та нар? Жирмийн цагаан нуур гэдэг дуу байна да. Тэгээ ер нь амар дөө тий. Тэг ингэсэд амаръя дөө. Тэгээд өнөөдөр бид нар сайхан Тунхэлд ирээд Тунхлийн бас энэ шинэ байгуулагдаж байгаа амралт гэсэн. Та нар тэгээ бас удахгүй нэг гоё танилцуулна за. Тэгээд сайхан юм амралт байна. Энэ ганц одоо тулгамдж байгаа асуудал угаасаа ялчгүй саяхан байгуулагдсан юм амралт. Бараг 14 ч хоног байна гэсэн баг. Тэгээд одоо яг тулгамдж байгаа асуудал нь болохоор юу вэ гэхээр тогны асуудал. Тэгэхээр нэг удахгүй шийдчих. Энэ тэгээд ер нь яваандаа юу болох юм гэсэн. Хүүхдийн сувилал болох юм гэсэн. Ийм амралтын газар бол биш. Тэгэл сайхан алим идээл сүүжү уугаал. Ийм модонд амьтан байт юм болов уу? Модонд амьтан байт юм болов уу? Наад дунд ч юм бол ахын дүү ер нь чон бол байгаа. Тийм. Байгаа. Баавгай харин байна уу юу? Ер нь л тийм шигүү модтой газар бол чон бол хангалттай шүү. Үнэг. Үнэг байгаа ба. Энэ ганцаар явахад амар сониж амар юм шиг санагдав. Амьтан газар. Тийм том ууланд тэт нэг гарч ирдэггүй тийм амьтад. Газар гарч. За тэгээд манай хоёр хэвтэд өглөө босгочоод борлоог үргэлжлүүлье. Яах юм бэ? Юу борлоо наачихсан биш. Нэ нүүр мөрөө ингээд харсан чинь бүр нэл тослогтой. За. Чам уу? Үгүй ээ хаа нөө штэ. Юу? За тэгээд бид нар өнөөдөр ингээд Түнхэл дээр ирсэн. Түнхэл бол Түнхлийн байгаль таалагдсан та guys. Guys. Тийм үстэй. Тийм үстэй. Тийм үстэй. Тэгээд ямар ч тач айгу гоё байлаа. Тэгээд маргааш бол бид нар маш их бичлэг хийх болохоор ингээ унтлаа. Одоо шөнийн хэдэн цаг болж байгаа юм бэ? Би цагаа хараад. Би харцнаа. Оо дөнгөж 23 цаг 57 минут шүү дээ. Унтлаа. Жоохон сөөж уусан байна. Мад өнөр уугаагүй. Би ганцаар уучихсан юм уу. Баяртай, сайхан амраарай.